25 настай сувилагч эмэгтэй Ариунад эмнэлгийн подболоос доонорын цус авахын тулд цогцсон садалх өрөөний хажуугаар өнгөрөх нь тийм ч тааламжтай зүйл биш байна. Ялангуяа энэ удаагийн шиг шүн дунд бүдэг гэрэлтэй ур тонгидыг тоолно гэхээс ч их үдэс төрнө. Ариуна алхаагаа хурдсан цогцсон садалх өрөөний хажуугаар хурдхан өнгөрөхийг хичээсэн боловч учир битүүдэг чимээ сонсогдчихэ. Яг л талигаа чи хойтхыг даатах мэт нэгэн хэвээр үргэлжлэн унших майны дунд цочирдсан тэрээр нэг ч хөнгүй подвалын хонглоор гүйн одчээ. 24 настай сувилагч эмэгтэй болор шүн дунд хийсэн яралтай мэс заслын дараа баггүй ядарч сувилагчдын өрөө рүү ганцаар явж байхдаа өвчтөний тэргэнцэр замд нь байгааг олж харжээ. Тэргэнцрийг байх ёстой газар нь хөргий хэмээн төхөж очихдоо өмнөх өдөр нь нас барсан өвчтөн хэрэглэж байсан болохыг анзаархын хамт алхаа нь өөрийн ирэхгүй удааширсан байна. Гэтэл хоосон тэргэнцэр түүнийг чиглэн гинэд ухсахын хөтлөв. Яг л талигаач өвчтөн амьд ахынх шигэ тэргэнцэрт сун жолоодох мэт түнд санагдаж. Тархинд нь цус харуулж эрчим тэмчилгээний тасагт ирсэн өвчтөн шөнийн 2 цагт нас барв. 23 настай сувилагч эмэгтэй оюун эмчилгээний дараах багаж хэрэгслэх хурааж цэвэрлэгээ хийхээр хурч амжаагүй цогцтой хойлохнаа байв. Гинэд хин нэгний гар мөрөнд нь хүрхийг мэдэрч эргэж харсан боловч дөнгөж сайхан нас орсон талигаачийн цогцсноос өөр хинч байсгүй. Мэдрэгчийг нь салгаж амжаагүй байгаа хинжих багажийн залт тгийг зааж өвчтний зүрх бүрэн зогссон байгааг илтгэнэ. Оюун ажлаа үргэлжлүүлэх гэсэн боловч энэ удаад хин нэгэн бүхэл нуруугаар нь дарахыг мэдэрч нис заслын өрөөнөөс сандран гүйж гарсан байна. Эдгээр нь эмч эмнэлгийн ажилтнуудад тохиолдсон гэгдэх нууцлаг үзэгдлийн жишээ юм. Эмнэлэг бол амьдрал өхлийн хоорондох тэмцэл өдөр бүр өрнөж байдаг газар үлээ. Магадгүй хүмүүсийн олонх нь энэ л газар хойд насаа өгдөх тавиланда гэхэд хэлсдэггүй. Иймэрхүү тохиолдлуудыг нас барсан өвчтний сүнс ямар нэгэн байдлаар хүмүүстэй холбоо тогтоохыг оролдож байна хэмээн ойлгох нь илбэг байдаг. Үнэхээр сүнс гэж байгаад биднэр дайжигнаж байна уу? Эсвэл иймэрхүү үзэгдлийн учрыг шинжлэх ухааны үднэс тайлбарлах боломжтой юу? Эрдэмтэн судлаачид ч гар хөнгөн суусангүй асуултын хариуг ирцгэж байна. Япон улсын Токушима хотын 1-р эмнэлгийн дараа гасан сэтгэл судлаач эмч Нобушиге Кори тус улсын 197 эмнэлэг эмнэлгийн байгууллагыг хамарсан судалгаа хийсэн байна. Судалгааны үр дүнд нууцлаг үзэгдлийн гэрч болсон 5183 тохиолдлын тухай мэдээллийг цуглуулжээ. Нийт тохиолдлын 61.5% нь сувилагч нар тохиолдсон бол хамгийн их анхаарал татсан үзэгдэл нь дуу чимээтэй холбоотой байлаа. Дуу чимээтэй холбоотой тохиолдлуудыг судалж үзэхэд шөнийн цаг, цогц садалх өрөөний ойролцоо, хонгил гэсэн нийтлэг нөхцөл байдал дэлгэхэд нь амарч байна. Үүнд тулгуурлан судлаачид нууцлаг үзэгдлийн учрыг тайлхахыг оролдож, янз бүрийн дуу чимээг бичиж авах өндөр мэдрэмж бүхий төхөөрөмжүүдийг суйрлуулж туршсан байна. Туршилтын явцад төхөөрөмжөд бичигдсэн чимээ майны дуутай төстэй гэмээр сонсогдож байна. Цогцс төр хадгалах өрөө, морг, задлангийн өрөө зэрэгтэй байх нь ихэнх эмнэлгүүдэд нийтлэг байдаг. Эдгээрт байрлах хөргөгчүүд цогцсыг муутгахгүй тулд дөрвөн химийн температурыг тогтмол барихаар тохируулагдсан байдаг. Туршилтын үед хөргөгчийн компрессорын шуугаан хам нэвтлэн бичигч төхөөрөмжөнд бичигдсэн байна. Судлаачид компрессорын чимээ майны дуутай адил сонсогдох хэсэг талаар мэрэгжлийн байгууллагад хандаж бичлэгт шинжилгээ хийлгэж. Эдгээр нь хэдийгээр адилхан нам давтамжийн долгион үсгэж давтамж нь бараг өөрчлөгдөхгүй байна. Гэхдээ компрессорын шуугааны давтамж 0.4 секунд, майны унших чимээ 0.9 секунд учир хүний чихэнд адилхан сонсогдох учиргүй яж. Судлаачид бичигч төхөөрөмжийг хонголт байрлуулан туршиж үзтэл компрессорын шуугаан хонглын хананд ойж цурайдах үед долгионы өрт майны дуутай бараг адил болж байна. Энэхүү нөхцөлийг тухайн тохиолдлуудын гэрч болсон сувилагчийн сэтгэл зүйн байдалтай хамтдхан үзвэл цогцсон садалх өрөөний орчмоо сонсогдсон компрессорын шуугаан майны дуу мэт сонсогдох бүрэн боломжтой байлаа. Япон улсын хувьд эмнэлгийн барилгын өндрийг стандартаар тодорхой хэмжээнд хязгаарладаг аж. Иймд томоохон эмнэлгүүд илүү олон тооны ор байрлуулахын тулд таазыг намсгаж давхрын тоог нэмэгдүүлэхийг зорддог. Үүний үр дүнд ихэнх эмнэлгийн тааз ердийн байрлалтад харьцуулахад 40 см орчим намхан байдаг. Мөн сүүлийн үеийн эмнэлгүүдийн гадны орчны дуу чимэг тусгаарлахын тулд ханыг 2 давхар хизээс бүрдүүлэх болжээ. Эдгээрээс гадна бүхий л эмнэлгийн барилгын голлох материал төмөр бетон хийсэн эмнэлгийн доторх дуу чимэг илүү их цурайтахад хүргэдэг. Дуу чимээтэй холбоотойч зөвхөн эмнэлэг гэлтгүйгээр бусад нөхцөлд өргөн тохиолддог нэгэн жишээ бий. Хонглоор алхах үед араас хин нэг нь дагах мэт хөлийн чимээ сонсоогүй хүн үгүй байх.
дагаж байгаа эсхийг мэдхээр түр зогсох үед адилхан зогсоно. Иргэн аргад хинж байхгүй болоч дахиад алхах үед араас мөн л даган алхана. Олон хүнийг жих үзүүлдэг энэ үзэгдлийн жинхэнэ эзэн нь цуурай юм. Агаар дах дууны хурд 340 м/с байдаг. Хэрв хонглын уртыг 25 м хэмээн тооцвол таны хөлийн чимээ хонглын үзүүрт ойн буцаж ирэхдээ 0.1-с 0.2 секунд хугацаа зарцуулж араас чинь дагаж байгаа мэт сэтгэл төрүүлэх болно. 25 настай сувилагч эмэгтэй гэрлээ шүн дунд хонглоор алхаж байхдаа хин нэгний шаналан яолах дуу хоолойг сонссон байна. Ийм чимээ өвчнүү тэвдэж бай 4-р давхар сонсогдсон бол хэвийн үзэгдэл. Гэхдээ энэ удаад шөнийн цагт хинч байх усгүй үзлэгийн өрөөнүүд барьлах 2-р давхарт байхад нь сонсогдчихэ. Яолах чимээ ямар нэгэн зүйлд гомдоллон аврал ирэх мэт үргэлжлэн тэрч байтугай яг хажуухнаас нь сонсогдчихэ. Энэ тохиолдолд хамгийн түрүүнд дэвшүүлж болох таамаглал бол 4 давхар тэвдэж буй өвчтнүүдийн хорхирах, өвдөлтийн үед зориулах гих мэтэн чимээ 2 давхар хүртэл ямар нэгэн замаар сонсогдож болох магадлал юм. Мэргэжилтнүүдэд хандахад үнэхээр дуу чимээ агаарч уралтын холог дамжин өөр давхарт сонсогдох үзэгдэл буюу кросс токинг үрдүн гэдгийг нотолчихэ. Жишээ нь дурдсан сувилагчийн дуу чимээ сонссон нөхцөлийг үүсгэн туршилт хийж үзэхэд 4 давхарт үсгэсэн чимээ агаарч уралтын холог дамжин 2 давхарт бүрэн сонсогдож байна. Мөн агаарч уралтын холгоос гадна ханны бетоноор дуу чимээ дамждаг байна. Ийхүү дуу чимээтэй холбоотой нууцлаг үзэглийн учрыг бүрэн тайлбарлачихэ. 35 настай сувилагч эмэгтэй дэлгэр шөнийн цагаар сувилагчдын өрөөнд компьютер дээр ажиллаж байтал гів гинэд хажуугийн өрөөнөөс хөгжим дуугарх сонсогдчихэ. Айж гайхсаар очиж үзвэл хоосон өрөөнд байх орнуудын нэгнийхэн дэргэд CD тоглоулагч ажиллаж байна. Энэ тухай сүүлд орж ирсэн өөр нэгэн сувилагчд хэлтэл CD тоглоулагч өмнөх өдөр нас барсан өөр нэгэн өвчтнийх байсныг мэдчихэ. Мөн 20 настай сувилагч эмэгтэй Исүй шүн дунд гинэт дуурсан сувилагч дуудах тохиолдлыг дагуу өвчтний өрөөнд очтол хинч байсангүй. Гайхалтай нь хин нэгэн тосломж хүсэх мэт хоосон өрөөнөөс ирэх тохиолдол нэг удаагаар дууссангүй шөнийн цагт хаяа хаяа сонсогдох болсон байна. Хэдийгээр тухай ууд хоосон байсан ч амь насан дээсэн дөрөндөр байх үед хүнд өвчтнүүдийг сувилагчдын өрөөний ойролцоо байрлуулах нь нэлбэг байдаг. Тэднээс цөөнгүйч бурхны орон доддөг байна. Цахилгаан тэргэнцэр дуудлагын тохиолдол CD тоглоулагч мэтийн тохиолдлуудад ажиглагдах нийтлэг нөхцөл нь цахилгаанаар ажиллах төхөөрөмжүүд байна. Сувилагчдын өрөөнд зүрхний бичлэг хийгч, даралт хэмжигч, хиймэл амьсгалын гихмэд янз бүрийн цахилгаан төхөөрөмжүүдийг байрлуулдаг. Мөн зарим газар өрөөний хананд гар утас хэрэглэхийг хориглосон тухай анхааруулга хадсан байдаг. Цахилгаан төхөөрөмжтэй хамралтай тохиолдлуудын тухай цахилгаан харилцаа холбооны чиглэлийн их сургуулийн мэрэгжлийн профессораас тодруулахад цахилгаан сонинзын долгионы нөлөөнөөс үүдэлтэй байж болохыг үгүйсгээгүй байна. Гар утас зэрэг төхөөрөмжүүд ийм долгион ялгаруулж эмнэлгийн нарийн мэдрэгч багажуудад сөргөөр нөлөөлөх ажиллагаагүй болгох магадaltaй байдаг. Өдрийн гэрэл 3 мегаваус, air conditioner 6 мегаваус, зурагт 8 мегаваус долгион тус тус ялгаруулдаг. Нөгөө талаас эмнэлгийн цахилгаан багаж хэрэгслүүд ч цахилгаан сорилцсон долгионы үүсгөр болдог. Хэмжилт хийж үзэхэд зүрхний бичлэгийн аппарат 6 мегаваус, хиймэл амьсгалын аппарат 8 мегаваус. Цус сэлбэг төхөөрөмж 6 мегаваус гэх мэтчлэн төхөөрөмж тус бүр долгион ялгуулж байна. Судлаачид цахилгаан төхөөрөмжийн аюулгүй байдлын судалгаа хийдэг мэрэгжлийн байгууллагатай хамтран хэд хэдэн туршилт хийж үзсэн. Битүү тусгаарлагдсан өрөөнд барьлах цахилгаан тэргэнцэрт янз бүрийн давтамж хүхий цахилгаан сорилцсон долгион илгээж туршихад давтамжийн тодорхой утгын үед тэргэнцэр ухс ухсгийн хөдөлж байсан. Мөн CD тоглоулагч ажиллаж эдгээр нь тохирсон давтамжийн долгион илгээгдэх тохиолдолд маш сул хүч бүхий долгионы нөхцөлд ч ажиллах боломжтой нь нотлогдов. Ихэнх дурдсан судалгаанаас үзвэл ямар нэгэн зүйл биед нь хүрхийг мэдэрсэн тохиолдол хамгийн өндөр буюу 47.6% эзэлж байна. 23 настай сувилагч эмэгтэй туяа хүнд өвчтөнг сэхэн амьдрах тасаг түргэн эмчилгээнд бэлтгэж байх үед хин нэгэн нуруугаар нь тэврэх мэт мэдрэмж төрсэн байна. Гэхдээ энэ мэдрэмж түүнд танил байсан бөгөөд тэргэнцэрт суулгахын тулд хагас үрж орноос нь босгодог байсан ахмад насны өвчтөнг санагдуулж. Харин тэр өвчтний тухайд тус өдрийн өглөө нас барсан байв. 32 настай сувилагч эмэгтэй жанцал эрентгэний өрөөнд орох үед хин нэгэн хүзүүн дээр нь маш хүчтэй дарахыг мэдэрчээ. Тухайн үед хөдлөж чадахгүй болсон байсан сувилагч Жанцал сүүлд нь эрентгэний өрөөнд орохосоо ч айдаг болсон байна. Эдгээр тохиолдлууд цахилгаан хэрэгсэлтэй адил эмнэлгийн багаж төхөөрөмжөд суурилагдсан нөхцөлд ихэвчлэн хамаарч байна. Иймд судлаачид цахилгаан сорилцсон долгионы нөлөө хэмээн таамаглаж туршилт хийж үзсэн байна.
туршилтанд оролцогчийг тусгаарлагдсан өрөөнд байрлуулан зүрхний бичлэгийн ажиллаж буй аппаратыг аажмаар түнлүү ордуулсан байна. Энэ үед термограф ашиглан оролцогчийн биеийн температурыг мөн булчингийн сахилгаанжилтыг хэмжиж сахилгаан соронзон долгион хэрхэн нөлөөлж байгааг ажиглаж байна. Туршилтаар долгионы давтамжийн тодорхой утгад долгион үйлчилж булчин хүчтэй агшиж байгааг тогтоосон байна. Хүний биеийн эсүүд нэмэх цэнэг бүхий протон, хасах цэнэг бүхий электроноос бүрддэг. Тэгвэл сахилгаан соронзон долгион нэмэх болон хасах цэнгийн шин чанарыг агуулдаг. Долгионы нэмэх цэнгийн нөлөөнд орох үед хүний биеийн электронууд түн татагдан шилжиж, булчингийн хэсэгт халалт ажиглагдана. Харин хасах цэнгийн нөлөөнд орох үед электронууд түлхэгдэж, булчинд агшилт өгдөг байна. Эдгээрийн үр дүнд хин нэгний гар хүрэх, дарах мэт мэдрэмж төрдөг байна. Үүнээс гадна хүний биеийн биохимикал тодорхой нөлөө үзүүлдэг болохыг тогтоосон. Нэг үгээр хэлбэл шөнийн болон ээлжийн ажилтай хүмүүсийн бие температурын өөрчлөлтийн гормоо тогтвортой барьж чаддаггүй гэсэн үг байна. Өдрийн ажилтай хүн унтах үед буюу оройн 11 цагаас өглөөний 7 цагийн хооронд биеийнх нь хэм нэмэгддэг. Тэгвэл шөн ажилдаг хүмүүс сэрүүн байлаач шөнийн цагаар биеийнх нь хэм харьцангуй өндөр байдаг. Ийм нөхцөлд биеийн хэм өдөр ажилдаг хүмүүсээс 0.7 градусаар илүү болж зүрхний цохилт цусны даралт тус тус нэмэгддэг. Өөрөөр хэлбэл симпатик мэдрэлийн систем идэвхтэй ажиллаж долгионы нөлөөнд илүү өртөмтгий болгодог байна. Нөгөө талаас цусны урсгал саарч хэсэгчлсэн байдлаар мөр нурууны булчин хөшиж агшилтын байдалд орно. Энэ нь хүний гар хүрэх, нуруу хүзүүн дээр дарахтай адил мэдрэмжийг үсгдэг гэж. Дашрам дурдхад эмнэлгийн багаж төхөөрөмжүүдэд долгион тусгаарлах материалыг бүрхүүл болгон ашиглахулсан сүүлийн үед ийм төрлийн нууцлаг үзэгдлийн тохиолдлын тоо эрс борсон байна. Гэхдээ нууц нь хараахан тайлагдаагүй үзэгдлүүд бас бий. Хонголт гарч ирсэн цагаан өмсгөлт хүн сувлагчийг харангуут зог туссанаа огцон мэрэгж хан нэвтлэн уусан алх болсон. Хэвтрийн өвчтний ширээний гэрэл асаалттай байгааг хараад хөшгийг нээх үед өмнөх өдөр нас барсан өвчтөн дэрэгдэн сууж байсан. Зөөвөрлөж явсан цогцсох цахилгаан шатан дотор гинэд хөдөлсөн гих мэтийн тохиолдлуудын учрыг одоохондоо шинжлэх ухааны үүднээс тайлбарлаж чадаагүй байна. Бас нэгэн зүйл хэлэхэд манайхан сүнс байдаг, сүнсийг химжиж үдсэн гинлээ гих мэт яриа явдаг. Сүнсний жин нь тодорхой гих мэт, харин тэр бол нас барсан хүн дээр хийсэн туршилтаар биеийн жин нь буурсныг сүнс нь гараад явсан буюу алдагдсан тэр жинг сүнснийх байсан гэсэн таамаглал байсан. Одоогоор шинжлэх ухааны үүднээс сүнс байдаг гэдгийг нотлоогүй, гэхдээ бас үүсгэв. Энхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн дугаараар иргэд уулзъя.